За улсын хурлын эрхэм гишүүдээ, хүндэт зочдоо. Монгол улсын хурл 2019 оны намрын ээлж чуулгана хийхээр хуран цуглаад байна. Улсын хурлын 2016 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан 7-р удаагийн парламентын бүрэн эрхийн хугацаа өндөрлөхөд ердөө 2 ээлж чуулга үлдэж байна. Энэ чуулганы дараа 2020 оны хаврын нэг л чуулган бий. Тиймээс өнгөрсөн 3 жилийн үйл ажиллагаанд үнэлт өгөх, дутуугаа гүйцэтгэх, хүлээлт үүсгэсэн зайлшгүй чухлыг хойшлуулчгүй хэрэгжүүлэх үүрэг хариуцлага тавьданд оногдож байна. Энэ хэрээр улсын хурлын намрын чуулган шахуу хуваартай өндөр ачаалттай ажиллахаар байна. Ард түмний засаглах эрхийн залуур дээр сууж буй бидэнд улсаа өөд татах чиглэлээр амснаа хэрэгжүүлэх төрөн доктортой түмэн амгалан зөвхөн хуулиар засаглаж шударгас сахилах хариуцлага нийт нийгмийн зайлшгүй хэм хэмжээ болох иргэдийнхээ хүсэмжлийг биелүүлэх олон зорилтууд бидэнд хүлээгдэж байна. Зорилгоо хэрэгжүүлэх нэг зам нь эрхцүү хүрээнд хийгдэх нь өөрчлөлт юм. 2019 оны намрын чуулганы түүх үүрэг ачаад бүгдэл чухам үүн чиглэн. Та бид үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг ихээхэн цаг хугацаа хүчин чармаалт зарцуулан хилдсэн. Монгол улс Монголын ард түмний эрх шигийг нэн тэргүүнд тавьж зөвшөлтөл ойлгоцлыг эрхэмлэн ажиллаж ард нийтийн санал асуулгад оруулах эхийг хилдсэн баталсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол нийгмийн захиалга юм. 10 жил 3 парламент дамжиж хэлэлцэгдсэн төслийн их юм. Энэ бол аль нэг нам цөөн хэдэн хүмүүсийн санаачлаг улс төрийн үйлдэл огт биш. Энэ бол өнгөрсөн 20 гаруй жил туулсан замаа эргэн харж дуршлах сургамжаа эргэцүүлсэн ухаарл юм. Энэ бол алдснаа залруулж олсноо баталгаажуулах нийт нийгмийн хүсэл эрмэлзэл юм аа. Энэ бол Монгол орон Монголын ард түмний ирээдүйн хувьд яг шийдэх түүхэн сонголт нийгмийн захиалга юм. Тиймээс бидэнд энэ цаг үед тохиосон түүхэн үүрэг хариуцлагаа хамсарлаж эрхэм гишүүд та бүхэн энэхүү өөрчлөлтийг үр дүндээ бодитоор хэлцүүлж дуусгана гэдэгт эргэлзэхгүй байна. 20 жил ярьж маргасан, 10 жил судалж хилдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол Монголын төр, Монголын нийгмийг зөвчилж зөв замд нь эргэлт бүсэлдэг оруулахыг хүссэн үе үеийнхний хамтын бүтээл зөвшөлтслийн тунгаглал болох учиртай. Тиймээс төр ард түмний эрх шигийн дээд эрэмбэд багтах эрхэм чухал энэ үйл хөргийг намрын чуулганаар эцэлэн шийдэх боломж үрдүүлэхийг Улсын хурлын судалтай Монгол Ардын намын бүлэг Арчил намын зөвлөл шин намд хандан хүсэж байна. Эрхэм гишүүдээ, энэ удаагийн чуулганаар бид Монгол улсын 2020 оны төсвийг хилцэн батлана. Дасралтгүй муудаж хас хүзүүлт рүү ороод байсан эдийн засаг сэргэлээ гэсэн гэж одоо итгэлтэй хэлж болохоор байна. Эдийн засгийн өсөлт 2017 онд 5.3, 2018 онд 7.2%, 2019 оны эхний ахс жилийн байдлаар 7.3% төрж, 2018 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлээр төсвийн тэнцэл 27.8 тэрбум төгрөгийн ашигтай гарсан нь 2010 оноос хойш 8 жилийн дараа анх удаа Монгол улсын нэгдсэн төсөв эрэг үр дүнтэй гарсан цаашаалтай үзүүлэлт болж байна. Төсвийн алдагдал жил бол дараалан буурч 2020 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% байхаар төлөвлөсөн байна. Улмаар 2021 онд 2.8%, 2022 онд 1.4% хүргэн 2023 оноос ашигтай гарах боломж бүрдэж байна. Энэ бол улсын хурл засгийн газрын бодлого үйл ажиллагааны үр дүн чамлахааргүй байгааг харуулж байгаа юм аа. Цаашид 2020 оны төсөв мөнгөний бодлогыг макро эдийн засгийн доктортой байдлыг хангах эдийн засгийн өсөлтийг хадгалахад чиглүүлэн батлах шаардлагатай байна. Өнөөдөр нөхцөл байдал таатай байгаач дунд хугацаанд гадаад орчны тодорхой бус байдал нэмэгдэх голлох түүхийн эдийн үн буурах зэрэг эрсдэл байна.
ийм төсвийн сахилга хатыг чанд баримтлах, өрийн дарамтыг багасгах, улмаар гадаадын хөрөнгө оруулалт хөнгөлтэй зээлийг эдийн засгийн нийгэмд нийгмийн үр ашигтай өгөөжтэй төсөл зарцуулахад түлхүү анхаарах бодлогын харамжийг авч хэрэгжүүлэх ёстой гэж үзэж байна. Түүнчлэн хэцүүлгийн явцад эрүүл мэнд, боловсрол, соёлын шинжлэх ухааны салбарт зарцуулах хөрөнгийг оновчтой хуваарлах талаар мэрэгжлийн байгууллагуудын зөвлөмжийг харгалзан үзэх нь зүйтэй юм аа. Улс орны боловсрол, шинжлэх ухаан, технологийн хөгжилтэй холбоотой хэд хэдэн чухал хуулийн шинжилсэн найруулгыг босруулах, бэлэн болсныг нь хугацаа алдал өргөн барьж хилцүүлж батлах ёстой гэж үзэж байна. Тухайлбал шинжлэх ухаан технологийн тухай, инновацийн тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай, боловсролын тухай багцуул зэргийг энд нэрлэн дурдж байна. Өнгөрсөн 5 сард шинжлэх ухааны академийн болон сургуулиудын эрдэм шинжилгээний зарим хүрээлэнгүүдийн ажилтай танилцахад инновац болох боломжтой судалгааны ажлууд бодтой бүтээлүүд цөөнгүү байсан. Манайд инновацийг дэмжих экосистемийг бий болгох асуудал тулгамдж байгаа нь харагцаа. Ийм экосистемийг бий болгохын тулд инновацийн тухай хувьд зохиогчлтыг оруулах цаг болсон. Монгол Улсын засгийн газраас хөгжлийн урт хугацааны стратегийн төлөвлөлт болох Алсын хараа 2045-ыг санаачлан босруулж байна. Энэ баримт бичиг улс орны доктортой хөгжлийг хангах баталгаа болох тул улсын их хурл нухацтай хандах ёстойг дурдж хэлье. Улсын нэгдсэн төсвийн нийт зарлагын 30% эзэлж байгаа засгийн газрын тусгай сангуудын менежмент үйл ажиллагааг зэгцэлж олон нийт мэрэгжлийн хүмүүсийн бухимдал шүүмжилд хариух зайлшгүй шаардлага үүссэн. Иймээс засгийн газрын тусгай сангуудын тухай хуулийг шинжилсэн найруулгын төслийг нухацтай хэлцэж нийт сангуудын хяналт хариуцлага үр ашиг ил тод байдлыг нэмэгдүүлж эрсдлийг бууруулах шаардлагагүй зарим сангуудыг татан буулгах нэгдэх аргамж авах чиглэлд дорвитой өөрчлөлт гарах ёстой гэж үзэж байна. Хардлага дагуулсан хаалттай хяналтгүй сангуудын үйл ажиллагааг зогсоож мэдээлэл нь нийтэд нээлттэй сангийн хөрөнгө нь хүрэх ёстой эзэндээ очдог болгоё. Энэ бол нийгмийн шаардлага болсон. Намрын чуулганаар сонгуулийн тухай багц хуулиудын төслийг хэлцгээ төлөвсөн. Улс төр эрүүл байх, улс төрийн намууд хариуцлагатай болж зөв төлөвшөх, иргэдийн сонголтын эрхийг дэг шударгаар эдүүлэхэд эдгээр хууль онцгой чухал ач холбогдолтой юм аа. Сонгуулийн сургаар талцсан хуваагдаж нийгмийг эмх замбрааг руу байдал руу түлхтгээс салах цаг болсон байна. Улсын сан хөмрөг олсон хураасна тараан хоосолж эдийн засга ирээдүйтэй хамт хямраадаг уршигт үйлдэлтэй цэг тавьмаар. Ямар ч үнээр хамаагүй ялахын тулд бас хууль ёс иргэний эрхийг ноцтой зөрчдөг ужгийг халмаар байна. Сонгуулийн хуулиудыг хилцэн батлахдаа харьяалагддаг намын ялалт өөрийнхөө сонгох боломжийг харж биш нийт монголчуудын эрх ашиг ирээдүйн хувь зээг эрхэм болгож хандахыг нийтгшүүдэд уриалъя. Энэ удаагийн чуулганаар нутгийн удирдлагыг төгөлдүүлэхтэй холбоотой хэд хэдэн хуулийг хэлсэнэ. Тухайлбал засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай, нийслэлийн эрх зүйн байдлын тухай, хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиудыг нэрлэж болно. Төвлөрлийг багасгах, орон нутгийн бие даасан байдлыг нэмэгдүүлэх, төсвийн болон удирдлагын эрх хэмжээг зохистой түвшинд олох зэрэг эдгээр хуулиудын агуулга нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг үндсэн чиглэл байсан. Өөрөөр хэлбэл үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг баталгаажуулах илэрхийлэл нь эдгээр хуулиудад тусглаа олно гэдгийг бодолцож хянуур хариуцлагатай хандах ёстой юм аа. Эрхэмшүүдээ, энэ намын чуулган авилга алан тушаалын гэмтрэхтэй тэмцэх арга ажиллагаа хууль зүүн зохицуултыг шинэ шатанд гарах болно. Энэ зорилгоор авилгын тухай болон эрүүгийн хууль зөрчил шалган шийдвэрлэх тухай, эрүүгийн хэрэгт шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулиудад өөрчлөлт оруулна. Авилгын хэрэг нь их хэмжээний хөрөнгө мөнгөтэй холбоотой байдаг учраас гэмт хэргийг илрүүлэх далсан зогсооход бүх нийтийн оролцоо чухал юм аа. Энэ төрлийн хэргийг илчилж мэдээлэх нь мэдээлэх чтгээдэд өндөр эрсдэлтэй байдаг. Ийм учраас зарим улс орнуудын жишгээр авилга албан тушаалын хууль бус үйлдэлийг мэдээлэгчийг урамшуулах зохицуултыг бий болгох ёстой гэж үзэж байна. Түүнчлэн далд үйлдэлүүдийг нийтэд илчлэгч, шүглүүлэгч, мэдээлэгчийг хамгаалах бие даасан хуультай болох нь зүйтэй гэж манай хуулийн байгууллагууд үзэж байгаа. Ингэснээр авилгын эсрэг олон улсын конвенц, авилгын эсрэг үндэсний хөтөлбөрт заагдсан зорилтууд биелэгдэх боломж үрдэж, авилгатай хэв тэмцэл хүчтэй болно. Монгол Улсын засгийн газраас үе олноор хөнөөх зэвсэг дэлгэрүүлэх болон терроризмтэй тэмцэх тухай хуулийн төслийг нэг яралтай хэлцүүлэхээр улсын хурлд өргөн мэдүүлсэн. Уг хуулийн төсөл
авилахтай тэмц гэдгээр санаачлагууд нь манай улс саарал чагсаалтанд орохоос урьдчилан сэргийлэх, олон улсын байгууллагын зөвлөмжийн дагуу авч хэрэгжүүлэх олон арга хэмжээний нэг учраас асуудлыг хилцэн шийдвэрлэхэд онцгой анхаарах ёстой байна. Улсын хурлын эрх мөшүүдээ, та бид шинжилхүүхан технологийн хувьсгалт өөрчлөлтний эрүү үед тухайлбал хиймэл оюун ухаан, нейро шинжилх ухаан, их өвөгдлийн ач холбогдол асар ихээр өсөн нэмэгдэж байгаа аж үйлдвэр технологийн дөрөвдүгээр хувьсгалд өрнөж байгаа үед амьдарч ажиллаж байна. Энэ нөхцөлд улс гүрнүүд уламжлалт дарга барилаасаа татгалзаж цоо шин шинжилхүүхан чандлага системийн өвч сэтгэлгээг төрийн бодлого босруулахтаа хэрэглэж төрийн бодлогыг шинжилхүүхан толгуурлсан баталгаа нотлооны үүднээс босруулах болж байна. Манай улсын хурлаас баталж байгаа хууль эрх зүйн баримт бичгийг босруулалтад онцгой анхаарч улмаар парламентийн судалгааны хүрээлэн байгуулж ажиллахаар зохих хөлтгөлийг хангаж байна. Ийм хүрээлэн байгуулснаар төрийн бодлого босруулахад юуны өмнө эрдэмтэд судлаачид болон эрдэм шинжилгээний байгууллагуудын өргөн хүрээтэй оролцоог хангах нөхцөл бүрдэх юм аа. За эхлүүлснээ дуусгаж зэгцрэл хөгжлөө зүтгэх та бүхний эрхэм үсэд амжилт хүсэж байна. Улсын хурлын намрын ээлж чуулган нээснийг мэдгдэе.